Жижиг дунд бизнесийн тогтвортой хөгжил, ил тод байдлыг сайжруулах BEST хөтөлбөрийн хүрээнд Эрдэнэтийн залуу бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн клуб, Дорногов аймгийн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн төлөөлөлтэй хамтран уулзалт зохион байгууллаа. Нийт 20 гаруй эмэгтэй бизнес эрхлэгчид хоорондоо санал солилцож, сайн туршлагаа хуваалцж байна. За Дорногов аймаг дахь BEST хөтөлбөрийн дэргэд 2022 оны 3 дугаар сард эмэгтэй захирлуудын клуб өөрсдийн санаачлагаар байгуулагдсан. За энд бол эмэгтэй захирлууд яагаад одоо ийм клуб байгуулахаар одоо нэгдсэн бэ гэвэл мэдээж одоо эмэгтэйчүүдийн бизнес эрхлэлтийн хувьд яг одоогийн байдлаар банкнууд одоо эрэгтэйчүүдийг бодвол бага дүнтэй зээл олгодог, мөн одоо эмэгтэйчүүд яг энэ бизнес эрхлэх төвшөндөө бол бас оролцоо бага байдаг учраас мөн одоо компани засаглалаа сайжруулах хүрээнд ингэж нэгдсэн байгаа. За манай аймгийн хувьд гэх юм бол одоо 2021 оны жилийн эцсийн байдлаар 1100 гаруй аж ахуйн нэгж компаниуд үйл ажиллагаа идэвхтэй явуулж гин гэсэн ийм судалгаа байгаа. За үүнээс үзэх юм бол хамгийн одоо идэвхтэй ажилладаг салбар гэх юм бол одоо дид бүтцээд агаад худалдаа үйлчлэгээний салбарын үйл ажиллагаанууд бол нэлээд сайн явдаг. Ер нь бол цаашдаа манай эмэгтэйчүүд жижиг дунд үйлдвэрлэлөө бас орох боломж бол маш их байгаа. Тийм учраас одоогийн байдлаар манай эмэгтэй захирлуудын клубт бол 15 орчим одоо эмэгтэй захирлууд нэгдээд байгаа. За өнөөдөр одоо 1000 орчим километр яваад Эрдэнэт аймгийнхаа BEST хөтөлбөрийн дэргэдэх эмэгтэй захирлуудын залуу захирлуудын клубынхаа эмэгтэйчүүдтэй яг одоо уулзж байгаадаа маш их баяртай байна. За учир нь юу вэ гэвэл бид одоо Эрдэнэтийг сонгох болсон шалтгаан гэх юм бол Эрдэнэт хот бол одоо Монгол Улсын эдийн засаг томоохон хүч болдог. Мөн одоо Эрдэнэтийнхаа энэ үйлдвэрийг дагаад маш олон бүтээн байгуулалт өрнөдөг, маш олон үйлчлэгээ явуулдаг учраас эмэгтэй одоо ялангуяа энэ аймаг орон нутагт ажиллаж байгаа эмэгтэй захирлуудаас туршлага судлахаар мөн одоо орон нутагт хэрэгжүүлж болох ямар санаанууд байна гэдгийг одоо хамтдаа суралцахаар ирээд байна. За Эрдэнэт хот бол одоо 100 орчим мянган хүн амтай Дорногов аймгийг бодвол яг төв дээрээ маш төвлөрч амьдардаг ийм хот. Мөн одоо Эрдэнэт үйлдвэрээ түшиглээд маш олон үйлдвэрлэл үйлчлэгээний салбар хөгжсөн байгаатай танилцж байна. За мөн одоо Эрдэнэт хотын хувьд гэх юм бол сайн туршлага ярих юм бол эмэгтэйчүүдийг дэмжих ийм хөтөлбөртэй юм байна. Энэ хөтөлбөртэй маш олон одоо эмэгтэйчүүдийн байгууллага, одоо төрийн бус байгууллага, аж ахуйн нэгж, мөн одоо төлөөллийн оролцооны байгууллагуудын нэгтгэж дуу хоолойг нь сонсоод сургалтуудыг маш их явуулдаг нь одоо сайн туршлага гэж харж болохоор байна. За ер нь бол одоо манай клубийн хувьд одоо эмэгтэй захирлуудын клуб энэ одоогийн байдлаар төрийн бус байгууллага болоог байгаа. Ер нь бид цаашдаа ямар нэгэн байдлаар одоо оролцоотой байж дуу хоолойгоо хүргэхийн тулд ямар нэгэн одоо төрийн бус байгууллага болох гэдэг юм одоо яг тэр чиглэлээр ажиллаж байгаа. За бид өглөө хамгийн түрүүнд Эрдэнэт хотын засаг даргын хамгийн газартай танилцсан, мөн одоо Эрдэнэт хотод үйл ажиллагаа явуулдаг Шинжлэх ухааны технологийн паркийн үйл ажиллагаатай танилцсан байгаа. Ер нь бол одоо орон нутгаас маш сайн дэмждэг юм байна. Одоо тухайн одоо аж ахуйн тооцоот үйлдвэрийн орон нутгийн өмчт газрыг байгуулад тухайн хүмүүсийнхаа цалингийн болон одоо урсгал зардлыг шийдэж өгөөд за маш олон одоо энэ төрийн бус байгууллага мөн одоо гадаадын төсөл хөтөлбөрүүдтэй тухайн аж ахуйн нэгжүүд холбож өгснөөр маш их сургалтуудыг зохион байгуулдаг нь давуу талтай санагдсан. Тэгэхээр орон нутагтаа очиод ямар ч гэсэн одоо төрөл бүрийн сургалт, сурталчилгаа мөн одоо энэ Эрдэнэт хотод авч хэрэгжүүлж болох тэр сайн туршлагуудыг одоо хэрэгжүүлнэ гэсэн одоо ийм ганцхан дүрмэл байна да. Эрдэнэтийн залуу бизнес эрхлэгчдийн эмэгтэйчүүдийн клуб маань BEST хөтөлбөрийн санаачлагаар 2021 оны 8 сард үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Одоо 38 гишүүнтэй үйл ажиллагаа явуулж байна. Өнөөдөр манай Эрдэнэтийн залуу бизнес эрхлэгчдийн клуб маань Дорногов аймгийн залуу бизнес эрхлэгчийн төлөөлөл гэсэн эмэгтэйчүүдтэй хамтарч ажиллах туршлага солилцоогоор уулзалт зохион байгуулж байна. Одоо Эрдэнэт хот дахь эмэгтэй залуу бизнес эрхлэгчдийн клуб цаашдаа төрийн бус байгууллага болохоор төлөвлөн ажиллаж байгаа. Мөн Дорногов аймгаар хязгаарлахгүйгээр бусад аймагуудтай хамтарч ажиллах болон гадаадд үйл ажиллагаа явуулж байгаа залуу бизнес эрхлэгчтэй хамтарч ажиллахаар төлөвлөж ажиллаж байгаа. Орхон аймаг, Дорногов аймгийн хооронд магадгүй хүн амын одоо хувьд бол зөрүүтэй байж болох хэдий боловч төсвөтэй талууд олон бий. Яг тэр хоёулаа уул уурхай зориулсан одоо хөгжлийн бас нэг төлөвлөгөө тэргүүлж хэлтэй хоёулаа бас одоо татаас авдаг хоёр аймаг те. Дээрээс нь бизнесийн хувьд ч гэсэн бид нар энэ улуурхаан бүтээгдэхүүн суурилсан дараагийн жижиг дунд бизнесийг хөгжүүлэх юм боломж өрсөлдөх чадруудаа өрсөлддөг ийм хоёр аймаг байна. Тэгэхээр энэ аймагуудын эмэгтэй бизнес эрхлэгчнийг хөгжүүлэхэд хоорондоо туршлага суралцах одоо ийм ихний алхам бол байж болох юм а гэдэг үндснээс бол хоёр клубийн хоорондоо ярилцаад энэ хөгжлөлт зохион байгуулж байна.
бүр том зорилгоо харах юм бол бид нар ер нь бизнесийн орчинд эмэгтэй бизнес эрхлэгч нарыг дэмжснээр нийгэмд гарч болох зөвхөн эдийн засгийн ашигаас гадна нийгмийн одоо эрг өөрчлөлтүүд гардаг юм олон улсын судалгаа байдаг. Үндсэн зорилго нь бол бид нар одоо эмэгтэй бизнес эрхлэгч нарыг дэмжих замаар нийгмийн олон одоо бэрхшээлүүдийг нийгэмд тулгамжийн асуудлыг шийднэ гэж ингэж харж байгаа. Бэст хөтөлбөрийн хүрээнд энэхүү туршлага солилцох уулзалт анхудаага зохион байгуулагдаж байгаагаараа онцлог байна. Мөн тэд зөвхөн энэ уулзалтаар зогсохгүй бусад аймагт ч энэ төрлийн уулзалт хийхээр төлөвлөж байгаагаа илэрхийлсэн юм. За дараа нь энэний дараагаар бид нар үнэхээр